Сайн байцгаана уу? Энэ удаад Microsoft Office Excel-ийн Integer функцийг хэрхэн ашиглах талаар заах болно. Integer функц нь болохоор бутархад тооны цэгээс ардлах тоогийн шууд авч үзэхгүй болгодог тийм функц байгаамаа. За жишээлбэл энэ 3 3 3 гэсэн үгэл дээр жишээ авч үзье. Гэт шууд 3 гарна. Мөн 2.5 байвал 2 болгодог. 2.7 байсан ч гэсэн 2 болгодог. Шууд цэгээс артлах тооныг нь устгахад шууд бүхэл тоог нь л буцааж өгдөг. Энт нь болохоор зөвхөн ганцхан утгал авдаг. Өөр ганцхан тоол гэсэн утга авдаг. Өөр ямар нэгэн утга авах боломжгүй. Тийм функц байгаа юм аа. Жишээлбэл энэ бичиг тоо байвал тоо авдаг. Бичиг болох юм бол алдаа заадаг. Ийм функц байгаа юм аа. Анхааралтай байсанд баярлалаа.